За, манайх энэ компани бол Дива Санзан гэдэг энэ Эрдэс таван толгойн үндсэн ор дуурайхад одоо баруун зүүн цангиг дээр өрөмдлөгийн үйл ажиллагаа явуулж байгаа, 165 мм-ийн өрөмдлөг хийдэг. А энэ өрмийн онцлог нь болохоор JK 810 гэдэг Хятад улсад үйлдвэрлэсэн. Одоо манайх одоо энийг худалдаж авснаас одоо 2000 хугацааг ажиллаж байгаа, шинээрээ орж ирсэн ийм өрөм байгаамаа. Энэ өрмийн онцлог нь болохоор зэрэг энэ уурхайн загварчлал гарах нарийн талбай дээр юм уу, ерөнхийдөө загварчлал гаргахад маш их тохиромжтой өрөмдлөг хийгддэг. Одоо энэ бол одоо өөрөөсөө бол одоо бүр хүйтэн нөхцөлд ийм зориулж хийсэн өрөм байлээ. Бүр Сибирийн нөхцөлд зориулж хийсэн. Тийм учраас хүйтэн мүйтэнд бол ер нь маш ажиллахад тохиромжтой. А энэ өрөмтэй одоо энэ уулын ажлыг гүйцэтгэж, энэ өрөмдлөгийн ажлыг хийхэд бол маш түшигтэй, маш сайн өрөм байгаамаа. JK 810 өрөм нь 90 мм-ээс 165 мм-ээр 28 метрийн гүнд өрөмдөх хүчин чадалтай, нэг дор 7 штангтай ажиллах боломжтой бөгөөд өөр дээрээ 20 барын даралтын хүчтэй Atlas Copco брендийн хийн компрессортой. Энэхүү тэсэлгээний өрмийн машин нь бүрэн гидравлик үйлдэлтэй, өндөр автоматжуулалт, өрөмдлөгийн үр ашигтай найдвартай ажиллагаатай. Ашиглахад хялбар. Самхагны зам. Тусгай хөнгөн цагаан материалаар хийгдсэн бөгөөд энэ нь ган төмрийг элэгдэхээс хамгаалсан жиргэвчтэй. Давхар циклоид моторын жиргэвч нь эргэлтийн далайц их үед гацахгүй байхаас сэргийлнэ. Энэ нь том хэмжээтэй цооног өрөмдөх үед хөнгөн уян хатан байхад зориулагдсан. Үүний зэрэгцээ эргэлтийн хурдыг чулуулгийн онцлогт тааруулж тохируулах боломжтой. Штанг залгах салгах автомат систем. Өрмийн штанг автоматаар залгаж салгах функцүүд нь ажиллахад хялбар. Бүх үйлдлийг нэг удирдлагаар гүйцэтгэх боломжтой. Өрмийн штангийг базах аргаар залгаж салгах нь ажлын үр ашгийг дээшлүүлдэг. Нэг товчлуураар автоматаар штанг солих систем нь хурдан бас аюулгүй юм. Хийн компрессор. Атласын хоёр шатлалт компрессорын систем нь өндөр даралтад хий гаргадаг, найдвартай ажиллагаатай. Энэ нь олон төрлийн хатуулагтай гадаргууг өрөмдөхөд тохиромжтой хийг гаргаж илүү хурдан ажиллах түгшүүр болдог. Хөдөлгүүр. Усан хөргүүртэй EFI хөдөлгүүр нь түлш зарцуулалт багатай мөн Хятад улсын 3 дугаар стандартыг хангасан хөдөлгүүр юм. Гурван үе шаттай агаар шүүх систем нь хөдөлгүүрийн эвдэрлийг эрс багасгадаг. Засвар үйлчилгээ. Засвар үйлчилгээ хийхэд хялбар, зай томтой бөгөөд хөдөлгүүрийн тасалгааны зохион байгуулалт нь цэгцтэй, хаалга нь онгойлгож хаахад хялбар. Удирдлагын хэсэг. Удирдлагын хэсэг нь ойлгомжтой, найдвартай ажиллагаатай, засвар үйлчилгээ хийхэд хялбар. Мөн түүнчлэн өрмийн машины бүхэл ажиллагааг хянахад тохиромжтой гидравлик удирдлагын үйлдлийн системийг ашигладаг. Өргөж буулгах ажиллагаа нь хурдан, амар хялбар учир ажлын үр ашигыг дээшлүүлж хугацаа хэмнэдэг. Ажиллагааны хүчийг хүссэн үедээ өөрчлөн тохируулах боломжтой. Хянах самбар. Хэрэглэхэд хялбар энгийн үйлдлийн системтэй. Өрмийн машины ашиглалтын үзүүлэлтүүд, тохиолдол, тохиоллын функцүүд нь хяналтын самбар дээр байх бөгөөд оператор хянахад хялбар, харахад ойлгомжтой. Өрмийн машины өрөмдлөгийн налуу, компрессорын ашиглалтын үзүүлэлт нь өрөмдлөг хийх явцад хянах самбар дээр харагдах бөгөөд энэ нь өрөмдлөгийн үйл явцыг нарийн зохион байгуулж ерөнхий нөхцөл байдлыг хянахад илүү амар хялбар болгодог. Кабин. Агааржуулагчтай битүүмж сайтай энэхүү Fox кабин нь Европ Америкийн аюулгүй ажиллагааны стандартыг хангасан. Цэлгэр том цонхнууд нь бүх талын үзэгдэх орчныг халхлахгүй бөгөөд өрмийн бүх өнцгийг нарийн хянах боломжийг олгодог. За, дотроо бол өрөмдлөг дотроо бол дуу чимээ бол багатай. Зунд бол кондишн сайтай, өвөл бол пар сайн үлээдэг, дулаахан тохилог байдаг. Хамгийн гол нь одоо хүн ажиллаж байгаа юм чинь өрөм нь тохилог байвал аягүй тухтай байдаг. Явах эд ангийн систем. Гинжит явах эд ангитай, тогтвор сайтай, өгсөх чадвар сайн. Ямар ч гадаргууд өрөмдөх чадвартай. Богино зайн нүүдэл хийхэд тохиромжтой. Урагш хойш чиглэсэн хөдөлгөөнийг нэмэх хасах 10 градус тохируулах боломжтой. Хоёр дахин хурдтай маневр хийх чадaltaй. Тоос сорох систем. За, манай энэ өрмийн dust коллектороо сайн ажилладаг, шороогоо тоосжил багатай гэсэн үг. Ерөөсөө тоос бужигнахгүй өрөмдөнө. Өндөр үр дүнтэй бүрэн гидравлик тоос соргич нь тогтмол ажиллагаатай тоос цуглуулах бүрхөвчтэй. Өрөмдлөгийн төхөөрөмжийн ашиглалтын хугацааг уртасгаж, орчин тойрныг цэвэр байлгаж, ажилчдын эрүүл мэндийг хамгаална. Монгол орны эрс тэс уур амьсгалд ажиллахад тохиромжтой. Хасах 40 градусын хүйтэн тэсвэртэй байхаар нэмэлт халаагч тоноглолтой энэхүү өрмийн машиныг та бүхэн 15-аас 20% урьдчилгаа төлбөр төлөөд Хаан банк, Худалдаа хөгжлийн банк, Капитрон банкны 1.4-өөс 1.8% хүүтэй зээлээр авах боломжтой. Харилцах утас 70 16 70 18, 90 тэг тэг 70 18, 91 91 70 19. JK Drilling Machinery компани албан ёсны дистрибьютор Цэцэн Глобал компани.